За энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд 26 оны төсөвтөө дагуулж нөөтийн тухай хууль болон төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хууль орж ирсэн. Хоёулаа маш чухал хууль байгаа даа. Бизнес эрхлэгчдэд болон худалдаа авагч нарт иргэдэд бол маш шууд нөлөөлж байгаа ийм хууль байгаа маа. Энэ дээр илүү их анхаарал хандуулмаар байгаа. Тэгээд энэ дээр одоо ийм байгаа даа. Надад нэг хоёр асуулт байгаа даа. Яг энэ орж ирж байгаа энэ хуулийн төслийн 15-ын 2-ын 1, 15-ын 2-ын 1-ийн Б гэдэг яг энэ хоёр заалтан дээр 2026 онд сая хүртэл төгрөгийн худалдаа авалтын дээр нөөтийн 50%-ийг буцааж өгнө. Саяас дээш байх юм бол 20% өгнө гэж тусгасан байна. 15-ын 2-ын 1-ийн Б дээр нь болохоор 27 онд бол бүр 500 хүртэл мянган төгрөгийн худалдаа авалт дээр нөөтөө 100% буцааж өгнө гэсэн яг ийм төлөвлөлт гаргасан юм байна. Тэгэхээр энэтэй холбоотойгоор асуулт байгаа. Яг энэ худалдаа авалтуудыг бүртгэл маань ер нь судалгаа хийгдсэн байгаа юу? Хэдэн төгрөгийн хэдэн удаагийн яг энэ 500 хүртэл сая хүртэлх худалдаа авалтууд хийгдэх вэ? Энийг яаж бүртгэнэ гэж тооцоолж байгаа бэ гэдэг нэгдүгээр асуулт байгаа. За хоёрдугаар асуулт нь юу вэ гэхээр энэ 2024 онд бол яг нэмэгдсэн өртгийн албан татврын урамшууллаар нэг 346 тэрбум төгрөгийг 1.4 сая иргэдэд олгосон гэсэн энэ мэдээлэл байна. Энэ үнэн үү гэдэг хоёрдугаар асуулт байна. Гуравдугаар асуулт нь энээсээ гараад тэгвэл энэ шинэ хуулийн өөрчлөлтөөр 2026 2027 онд иргэдэд очих урамшуулал нэмэгдэх үү, хасагдах уу? Бизнесийн байгууллагуудад ирэх дарамтны дээр хийгдсэн судалгаа байна уу гэсэн ийм гурван асуулт байна. За нэг хэлмээр хариулъя. Сангийн хэлмүү. Гүшин асуултанд хариулъя. За нэмэгдсэн өртгийн албан татврын буцаалгалтын урамшууллын хувьд бол би танд 2024 оны статистик хэлээ. Энэ статистик ерөнхийдөө иргэдийн худалдаа авалтын бүтэц зүйл ерөнхийдөө харагддаг. Энэ бол жил болгон хадгалагдаад ерөнхийдөө яг номинал дүнгээр бол төсөө явждаг. За 2024 онд бол нийт 1.4 сая иргэн урамшууллын буцаалгалтын үлд эдэлсэн байдаг. За эндээс бол нийт иргэдийн 25% нь буюу 372 мянган иргэн нийт худалдаа авалтын 75% буюу 14.7 их найдаа худалдаа авалт хийсэн байдаг. За эсвэргээрээ нийт иргэдийн 1.1 сая буюу нийт иргэдийн 75% нь буцаан ололтын нийт худалдаа авалтын 25% буюу 5.2 их найдаа худалдаа авалт хийсэн байдаг. Ерөнхийн худалдаа авалтын бүтэц бол ийм байгаа. За энэ дүн бол жил болгон бол тодорхой хэмжээнд эдийн засгийн өсөлттэй уялдаад өсдөг. За худалдаа авалтын хөнгөлтөөс хамаарат бид нар 1 сая төгрөг хүртэл 5% болгож байгаа энэ хөнгөлт бол нийт иргэдийн 75 орчим хувь нь бол эх хонд хамрагдаад явна. За 2027 оноос бол 500 мянган төгрөгийн хүртэл худалдаа авалт нөөтийг бүрэн буцааж өгнө гэдэг. Энэ бол өөрөө нийт иргэдийн 80 гаруй хувьдаар ингээд 51% дээр бол хамрагдаа явна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол нөөтийн хуулийн шинжилэл хэрэгжсэн тохиолдолд 500 мянга хүртэл сард e-баримтын систем дээр худалдаа авалт хийдэг иргэд бол нийт иргэдийн 51 орчим хувь байгаа нь нөөтийн ачаалалгүй болно гэсэн ийм тооцоол байгаа. За нөөтийн буцаан олголтын дүн бол та зөв хэллээ. За нөөтийн хуулийн шинжилсэн хариулгын төсөл засгийн газраас Legal Info цахим хуудсан дээр хууль тогтоомжийн тухай хуулийн дагуу олон нийтийн хэлцүүлэгт тавьсан байгаа. За хууль тогтоомжийн тухай хууль заасны дагуу бол татвар бизнесийн орчинтой холбоотой хуулийн төслийг 60 оны хэлцүүлэх хуультай. За энэ хуулийн дагуу бол компаниудын хувьд нөөц суудган төлөгч компани бизнес эрхлэгчдийн хувьд татварыг хэрхэн нөөтийн хуулийн өөрчлөлт орох нь бол ингээд дэлгэрэнгүй танилцуулгууд зохицуултууд нь явна. За өнөөдөр өргөн баригдсан хуулийн хүрээнд бол зөвхөн эцсийн хэрэглэгч иргэдтэй холбоотой зохицуултууд орсон байгаа. За энэ дээр бол нэг хэд хэдэн тов жишээ хэлэхэд бол нөөтийн хуулийн шинжилсэн хариулгын төсөлд компаниудын хувьд нөөт хамгийн том асуудал болсон хэд хэдэн асуудлыг бид шийдвэрлэхээр зорж байна. Нэгдүгürt нь бол нөөт төлөө өөрөө сар болгон төлөгддөг тайлгнадаг татвар. Тийм учраас бол хамгийн
тулгымцсан асуудал бол мөнгө хөрөнгөний асуудал байдаг. Тэгэхээр мөнгө хөрөнгөний хувьд бол бид татварын хууль тогтоомжийн үнэлгээ буюу скорингийн системийг татварын ерхий хуульд шинээр нэвтрүүлээд татварын хууль тогтоомжийг сайн мөрддөг хариуцлагатай татвар төлөгчийн хувьд бол 1, 2 гээд 3 хүртэлх сараар нөөдийг хойшлуулан төлөх боломжийг олгохоор юм зохицуулт байгаа. Хоёрдугаар импортын барааны хувьд бол лангуун дээр борлуулалт хүртэл бол дунджаар Монголын компаниуд бол 2 сар орчмын дараа импортын бараа бол одоо борлуулагддаг. Тэгэхээр импортоор орж ирсэн барааны хувьд мөн 2 хүртэл сараар хойшлуулан төлөх ийм боломжуудыг олгоно. За дээрээс нь үйлдвэрлэгч нарын хувьд нөөт хамгийн их санал өгдөг, хамгийн их гомдол мэдүүлж байгаа татвар байгаа. Яаж вэ гэхээр үйлдвэрлэгч нарын хувьд түүхий эдийг дотоодоос худалдаж авахдаа одоо малчтаас байт юм уу, газар тариал эрхлэгчдээс байт юм авахд баримт авна гэдэг нь өөрөө маш хүндрэлтэй байна. Тэгэхээр баримтгүй учраас баримт хүндрэлтэй байгаа учраас хасалтаа хийж чадахгүй нөөтийн дарамт одоо үйлдвэрлэгчдэрүүд нэмэгдэж ийн гэдэг нь судалгаагаар нотлогдсон байдаг. Тэр